おお、いきなはや、チームに震えてる日でのHaya, mini throwing into a ham take a gistrin. Be hot of balls hitting his door, sister. Aya Chamarin is yet to be tute. Aya, that was the copy of Sadiko. Go back. This got it. You're in. What is this? That you stand your bread drinking is the hodge. Push, and Hana Nights, you know. Timana Nights. Oh, Botrama. Yamas are giving me steam.Oh, ямар их ажил гаргаж өсөөж үлчээв нэ. Тийм ээ. Чи тэм ана баргад дээр очив. Би өнгөрдөг намар очисан. Чи намайг хараагүй юу? Хараагүй. Хотлоо илэдэг чи харчаад. Би хараагүй ч чамаа. Хэвсэн штий. Чи болдоо чи. Мухийн хурдтай тараав штий. Би хараагүй штий би чамаа. Харсан штий. Би хараагүй. Хараагүй. Согор байна да. Ян сонголт байсан шүү дээ. За тоглосон юм аа тоглосон. Хүш зүгээр. Ой, юу ярьж байгаа юм бэ? Би тааш чөр би хамгаалагч билдсэн байсан шүү дээ. Хүш. За одоохон би дуудаад ирлээ юу. Хүш. Энэ залууч яа аваад юм шүү дээ. Тэ чинь түрүү орж исэн чи үүдэн дээр зураг нэмэгтүүнтэй зураг ахуулаад эмэгтүүнтэй зураг ахуулсан байж тээ. За тас. Дүнж байгаа үст тий. За тийм байлгүй дээ. Гатэр өргөд ахуулна гэж юу аа? Үгүй чи. Хамгийн замаар бити хоцлоо. Юу гэсүг юм би хулгай ихэ болчиход одож юм. Тандаа хүний. Хүй. За сайн байцгаана уу? За тэгэд аян замдаа сайн явцгаач ирүү. За юу маргааш ирнэ гэж яасан бэ? За тэр яг юу аян аль нь лээ? Чи таашда. А чи мо? Үгүй биш. Тэрэл юм шиг. Эний. А аяа сайн уу тэгэд? Аа. За сууч би одоох юм тавиад байгаа заа ёо. Одоох юм бичи сууцгаач. Хөө эмгтээ. А юм асууй та. Хөө юм асууй яана. Хэн ч яана. Яа нуучлаарэ. Сони юм бэ? Зүгээр үү? За гайгүй гайгүй гайгүй. Яс би хурхурсан уу? Харин жоохон үгүй. Тэгээ. Зүгээрээ зүгээр танаас олдчихсон. Тэр яхав яхав.
혹시 뭐는 했을 거 이해했는데 하루 뭐는 했 뭐더라 단한 애쓰지 미니 오른 너도 유로스야 같이 일두고이 지게다 미니 말 어렵다 자기 두고이 뭐는 했을 거 멋있지 자자자 혹시 요시대 미치마게 요야다 그것은 먹고요 Бодог өссөн байхгүй юу? Улаан Баатар аймаг мухай их сантай хүмүүс байдаг байх гэж боддог өссөн байхгүй юу? Чи гоо юм байна уу? Чамаа карсан чинь айгүй хийгүү юм биш үү? Их чинь бас айгүй хийгүү шүү. Тийм үү? Хамаагүй шүү. Хамаагүй альцараа заяо. Хамаагүй шүү. Йоо. Хүш юу шүү дээ. Чи ч хамаагүй шүү заяо. Чи их чихэн дээд мэлэг хамаагүй өмсөл өмсөрэй. Хамаагүй шүү. Би дээд чи миний гоц мутгийн хамаагүй өмсөл өмсөрэй. Яг том тухайх дэшин дээр ярьсан баяр. Хамаагүй шүү. Хүш юу юм биш үү? Нийтдээ танаас 6 өрөө юм биш үү? Хамаагүй шүү. Чистер нэрийн 6 өрөөнийхөө 5 өрөөнд нь дураараа багараа заа юу. Яг уу тэгээд нэг өрөөнд нь амби үтэй уучраа. Юухний амби таяр уучраа болно уу? Ууган тэр чинь миний нөхөр юмсан. Хей! За юу болцож байна? За танилц. Танилцаа танилцсан. Чи яагаад юм бэ? Харин чи өөр юури юу даа? Чи юу болоод байгаа юм бэ? Яасан чи яа гэдэг вэ? Юу даа? Юу даа чи? Чи болоод чи. Харин чи заа юу? Зүгээр тавиа заа юу? Яагаад юм бэ чи? Юу чи битээ махиа тахараа заа юу? Зүгээр илтгэ чи. Чи ямар зэвүү амт бэ? Чи бол. Чи муу ямар зэвүү амт бэ? Чи яаж дургуул юм бэ? Битээ махиа тахаа заа юу? Ой, Би одоо яах юм бэ? Яах юу вэ гээ? Сайн хөдөлчихөж ирэхгүй яасан юм бэ? Би яаж мэдэх юм бэ тэр чинь? Эхнээсээ гин мэдсээр байж. Яадгийн. Би сая путрийн уулгалч. Яадгийн бэ? Яадгийн бэ? Яадгийн хотын баян өхнөд яадгийн. Яадгийн эсвэл энэ аяа. Аяа. Хүшиг өгч яах вэ? Путрийн уулгалд алдсан юм байна уу? Би тэрнээс илүү нанти юм аа. Хулгай талцсан юм. Юу галтсан бэ аяа хэлэлдэ. Юу галтсан би очиод авчих л та аяа. Юу галтсан хэлээч. Сэтгэлэн. Сүртэл дээчи. Би чинь тэр сэтгэлээч алдчих л явсан заа юу. Нэг мө барилгын зэргийн 013 дугаар ингээд зэрэг хүний сэтгэлийг авч авчаа 5 жил сургагүй шүү. Мухад зүүрээд идэх зүгээр. Чи бодолтой. Бодроо. Чи бирээрээ гэж уулан дээр нөнгөн дээлтэй ирүүлчихэ. Өөрөө ирэхгүй өчнөө онжоо бүр 7 онжоо юм да. Сүултээ чон тухай өчт юм биш. Энэ нүгэн дээлтэй юм яваасан. Яана чоны нүр харалтгүй яана. Амар өнгөнд орсон штеп. Иртээ даамны чон агнаад тахгүй юу? Нөгөө чон дутуу өгцөн. Над руу харсан. Болраа юу гэсэн штеп аяа. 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 Наад чиний сэтгэлийг засах гэдэг юм штеп. Юмтай уушаадах. Би одоо яах юм бэ? Яах юу гэдэг юм бэ? Чо сайхан уу гэж. Чоорга хаа. Ин нороо торо уухгаа ус гизэг. Тиндүс. Сайхан хүмсэгтэй, сайхан хазартай, сайхан уруултай. Амруул авах юм байхгүй. Амруул авах юм байхгүй. Хөл гар сайтай, нороо торо сайтай. Царай уу авах юм байхгүй. За за тоглосон юм аа. Найд чиний сэтгэлийг сэргээх гэдэг нь шүү дээ. Би тэгээ одоо яах юм бэ? Яах юу гэдэг нь? Нутагтай очий. Дарцаг хүрлээ хүлээж байгаа. Хүрлээ гэсэн чи энийгээд юм аа. Нэр. Тийм биз дээ. Бэц. Хүлээ шүү аяа. Бэц. Яах юм бэ үгүй шүү. Хатчих айгуул. Михээд ушаачад хотод. Чи өдөрийг хайгаад явж байгаа шүү аяа. Ямаа.
Яна, яна. Хана талаж, хана би яна. Яна. Хана. За сайн байцгаана хүмүүс та. Та яриага би газрын хаанаас ч одоо дэрхтэй байгаа юм шигтэй. За менежер. Би мөрөгийн хөтөлбөрийг боловсруулаад ирлээ. Менежер хэрэггүй. Мөрийн хөтөлбөр ч хэрэггүй. Аа өөрөө би таш нэг дэвшгэр өссөн. Хүшиж яана ди. За баярлалаа менежер. Сүртэн штий. За миний хоёр найз ингээ уучлаа олчлаа заяо. Эс нэг чиг рүүгээ явлаа за. За баярлалаа менежер. Хүрсэн наад нүдээ. Хүчээ тогтоод нэг хоёр үс ажилд дутгийн уус. Болилдо дөнгөж амьдрал эхэлжээч. Дөнгөж амьдрал эхэлжээ чи өөр өнгөтэй сэтэй ха болооч. Их том учи. Царилэг төсөн миний буруу юм уу? Ятаргаатай юм. Гэтэж бадрамчтай бараа хой. Хүүшээ. Хил тусаг байх байшин бүргэд болчих юм аа. Ая. Найз нь сайхан ирүүлсэн байгаа ч дээ. Өвгийнхээ малгай гуугаа дүмсчихлөө. Гадаа их халуун байлаа өнөөдөр. Талгаа хөөгөөд малгай багтлаа. Ая. Хойлоо өдрийн сайныг өнжин хүлээж, сарын сайныг саатан хүлээж, нэг жигсэн сайхан хором хийнэ. Тийм ээ, Ая. Аа. За явах уу? Тийм. За.